надад ирлээ. Чи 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 чи. Йоо, за баригцаа, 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 баригцаа. Hey, yo, юу яцхан guys, TJ man. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хідүүлээ. Урд өмнө миний channel-д орж байгаагүй нэгэн тоглоомын төрөл болох аимшигийн аимшигийн тоглоом тоглох болно. Тэгээ энэ тоглоомын нэрийг Pacific гэдэг. Тэгээ өнөөдрийн бичлэгт маань айлгах тал багнар. За тэгээ ийм аимшигийн тоглоом тоглож байна. Тэгэхээр өнөөдрийн бичлэгийг сонирхолтой байна гэж найдаж байна. Тэгээ хідүүлээ бичлэг рүүгээ болон тоглоом руу орцгоё. Я я гэхдээ Яа за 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 их тийш. Я тогломоосоо л давхар танаас айх гэж зүгээр. За сайн. За тэгэхээр бид гур өрд өмнө юу юм нэг аимшигын төрлийн тоглоом ер нь би бол хувдаа бол хийжээч аимшигын тоглоом тоглож байгаагүй. Манай хоёрын хувьд бол сайн мэдгүй. Гэтэ ямар ч юм бид гур бол аимшигын тоглоом бод ерөөсөө тоглолтгүй. Тэр үнэхээр энэ бол маш эвгүй байна. Тэгээд ямар ч гэсэн тоглоомынхон гол дүрмийг хальт танилцуулахад хүүхэлдээ одох ёстой. Тэгээд тэрний гашитах ёстой гэснээр энэ байш дотроогоо тэр нэг одоо сүүгийн айнаг үнэхээр болоод зайлуулах юм байгаамаа. Тэр үнэхээр хүүхэлдээ одоо тэрийг шатаар гэсэн үг. За, билнэ манайхаа айл нь айл вэ? Одоо касах үсэрдэ. Аа за, зин касах юм байна. Аа, ирэх хатаа юм уу? Нэг бүтүүн байс, бүтүүн сахалтай бэк амир ир зөргтэй байв. Тийм бачаа та төрүүлээд яв. Я ядар. Шин нигер хин байв. Энэ нигер тийч. Би хараа ёстой мó. Оо, чиш. Тэр эрсний өнгө мөнгө ичсүү. Арэ арэ. Өс таар наатар гоорч би энэ машин цугаа харилаа. Э, наа харилаа. Өөр нигер амир ирсэн юм те. Харин тийм шүү байх. Энэгээр ирсэн юм байна. Уруугаа нэг юм сүнс судлаачны ажилтай юм уу? Атлетч атлетч уншида айлнах. Атлетч уншида. Юг нөө? Paranormal activity хөөх гэнэ үү? Пах INC гэд нэг тийм нэг за баг л одоо тийм. Юу вэ? Онгоцлоо. Айлнаха яарэ. Би бүхсэ чи хамгаална. Би бүхс хамгаална. Орцгоо. Түгтэй ш. Ишээ арилта. Архо. Do work at Rakai's main cave. Түлхүүр ирэх. Бэж түлхүүр ирэхтэй юм шиг байна. Одоо энийг үр хайх юм бах та. За явъя. Яа хүүрэ тэрээр. Ой, мэдээч. За ишээ явъя ёо. Орд гараа төрөөдөө та нар хамгийн жоох нь намайг урд гаргах гэдэг явцгаа. Яа. Яа их яаж одоо бай та бүр. Тап түгээд хоншоод Яунаа. Хүшинэ, байшин дотор чи лифт харагдаад байна. Хөөй, тойраан нь яа. Их писсоо ирэвч. Сүс сүт шиг харагдсан дээ. Алин шиг явцгаая. Аслан гэж уусалт уралт. Яа, энэ дуугийн багсгач ч болохгүй юм байна. Захмар ямар ч чанга юм бэ. Хүшинэ, хашаагийн даваа зүгээр дуцаач л та гурлаад хүн. Ээлнэ халуун болцоо. Тэгэх биш. Машин энэ доошо машо. Тэн цанхор юм харагдав. Аба менки байхгүй гэдэг. Битээ төрөөд вэ? Чи таатал байна. Энэ таатал. Тэж энэ ара хин. Тэж хок. Чиний надад таарахгүй байх тийм. Энэ тара. Харин надад орж болохгүй. Би хайш явах юм би. Үгүй ши доошо орсон юм байна. Амгэр цаа. Араа. Араа. Ацга. Оо сайн бай. За ээлнэх. За. За бай. За амжилт хүсье. Баяртай залуусаа. Чи энэс босч гарч чадахгүй юм шүү дээ. Их үү. За шиж. Ой, юу я? Ээлнэх. Буст, буст, буст. Буст. Тэ чи суухгүй шүү дээ. Контролоо дараа. Ой. Иш арах уу? Манайхаа
Айс а бэтсмен ки бид нар ки хэрэгтэй юм байна. Айгу олон л ки хэрэгтэй байна да. За энд нэг бичиг өгнө. Энд нэг бичиг өгнө. За унши. За 11889 оны 11 дугаар сарын 15 би түүнийг аврах гэж оролцсон. Тэгсэн мэтгэлтэй би фейлцсэн хөтлгөөцсөн. Тэгээ би одоо бууж өгч байна гинэ. Тэгээд I want to bring Gretchen's back but I fear the girl is lost forever. Тэ охин бүр ингээд үр даалга болсон байхаа гэж би айж байна гэсэн утгатай юм бичсэн байна. Иш орох уу? Чөтгөр аалгаад гэж энд нэг новшин нэг юм байна. Энд нэг хөөхөлт. Өш наача нөгөө цагаан хөөхөлт байна. Наадах чинь оо авцсан уу? Наадах чинь нөгөө нэг амар шулман бидрийг хөөхөд нааш хөөхөлтэй гэж өгөөд тайвшруулдаг гэсэн. Тэр нь жоон тайвшрах юм шиг үгүй. Энд нэг мод байна. Ой, энд нэг мод байна. Ой, той, той гана ёо. Аа, мод алцсан. Аа, энийг гал төлөхөд ашиглах юм байна. Яг үнэндээ цаагийн хаанаа бол амар айж шүү дээ. Хин касах та мод аваарай. Мод аваарай. За юу? Ийм газар. Offering servers in your time of need, you know, recovery, mortician, ceremony, brutal, scheduled appointment. Энэ нэг тийм нэг газрын юу байх шиг байна. Юу ямар ямар үйлчлэгийг хийдэг юм талаар. Энэ мод аваарай. Мод авцгаа. Гэтэл хэдүүлээ энэ моднуудыг ер нь хаан хаан байгааг ер нь чедсэн дээр юм шиг байгаа юм шүү. Үш хайчва тойрч. Хөө хайчва. Хүй. Хүй. What the fuck би гацаач шүү дээ. Тойр хайчва ёо. Гоо зүрхээр явах чинь энд яаж зах зөндөө вайн байна те төс хэдээс төлөж байгаа л амар ийш тийш орсон өрөөнүүд вэ хөш хэдүүлээ хүчээд ягаад нэг ганц ганц заа заа энэ чахав цаа юу юу энэ дотор бүр зөндөө байгаах та шал өөр юм бодоод яваад байна би эндлийн ханыг авлаа Бүшиш. Иш орж ирлөө бид нэр сэлэм. Эйл нах тайм сэлмиг аваач. Тэгээ сүнстэй сэлмэр зод. Зэ чимээ болохгүй. Бүшиш. Энэ бас лок туу. Бүш манайха нэг түлхүүрээ олмоор байна. Түлхүүр хайгараа. Түлхүүр хайгаа. Мэдгүй. Дотоо үдцсэн байх өө. Ой, байж ивэ чи энэ ирсэн газар байна. Оо, тий энцээс орж ирсэн шүү дээ. Ийш орж үзье. Ийш шатмаа. Эйл нах аа. Ороорой. Та энэ дондаас хамгийн нэг тийм ир зөргтэй бэдрүүн амьдрал дээрээ ч гэсэн ир зөргтэй шүү дээ та. Арай гэж яавал. Тэний дэши ямарсан шатаа шүү заяа энэ. Ой. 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 Хаалга. Ой. Хөш. Хаалга онго цагтад нүү. Каса машин машин. Шүүг шүүг доо. Хаагаан бэ. Ишээ. Кичэн та кичэн та. Кичэн та чи багчаа шүү. Энд бас мод байна. Бас бид нар хинт ч гим хий юм чи сүнс бид нар яах ч байх те яах юм бэ гэдэгт гурлаа байшинд н ороод цаг дуугаа шал дими орж ирсэн ээ гай ээ гай гэрлээ унтраасаа би лөө гэрлээ унтраагаа ээ гай ээ гай ээ гай яах чи тоглоом тоглоо ээ гай бэлэр бэлэр би бол энэ тоглоом тоглох Сонирхолгүй байсан юм а энэ эйл нэх тоглоё тоглоё гэ танаас олж байгаагүй юу яа л гацсан Иш явж үзэ бачаарай Бич нас нац үз оор онго чагтаад байгаа гэдэг сүнс байгаа юм шүү Эйл нэха ёорэ бачаарай А тэнгэрийн доо цогрол ой шэт бич яхуу сайхан хэвчээ үгүй хэдүүлээ 30 минутын тэнгис сохсож байгаа л бичлэгээ дуусгачих шээ юу а та хоёрын гэрлэлд тосол юм байна ёо зөө хэдүүлээ дэлгүүр хай яа хайр тийм ээ дэлгүүр гэдэгтэй basement key гэдэгтэй main door нэг key ос чи шиг орё юу ороорой энд готго байна а так Үш энэ хаалга онгоог цаагдад л үү? Энэ хаалга онгоог цаагдад байна. Үш. Үш. Энэ юу юм бэ? Энд жам яваад байна вэ? Э, заа энэ жам маа дүүрчээ дүүрч. Энэ онгоог. Энэ үе зуухны төрлийн биш юм. Энд энэ зуухны юм шүү. Үгүй ээ, арай л өөр. Йоо жам. Энэ зуухны юм шүү. Гэхдээ энэ онгооч монгоохгүй ян нэг юм дарахдаггүй. Дээр дээр давхарт нь зуухны юм л үү? Өшөө дэж гарахын гарна гэхэрч байгаа юу гэсэн үг вэ? Хөө бич. Бич. Нэг юм гүгэд нь. Яа. Та сонсдохгүй нэг юм гүгэд байна. Та сонсож чинь. Тэг.
Эй гай найд нахас олч. Одоо нөгөө нэг дээшээ гарахаас өөр харахгүй болчих юм байна. Зүгээр л жита Майнкрафтаар тоглох үйсэн ямар балаа тоглоом доо яах гэж оруулж байгаа юм бэ гай. Одоо ч гэсэн харамсаа байж. Эй гай. Зөвхөн бай Али. Арслан ирвэс алалтаа уралдаж байлээ. Хөрлөхгүй юу болоод энэ хоёр. За. Энд чат бай. Чөтгөр ялгаад биш дээшээ гардаг шат бай. За гараараа ээлнэх. Ядрах. Би блоклох та би гарна. Зүгээр нэг давхурд гараад ирсэн шүү. За, нэг давхурд. Энэ зураг. Энэ зураг хөдлөж байна. Ямар гоё зураг вэ? Хөдлөхийн гүрэ. Хоки гэдэг. Хөөе, манайхын дундаас ки олсон хүн байхгүй юу? Дэлгүр олсон хүн. Нашир энэ куклтэй. Ой, тэг куклтэй. Цагаан куклтэй байна. Ой, ей, цухтараа. Ей, цухтараа. Гуглтэйг нь бүгд тэргүүдээ. Тэнд гуглтаа байна шүү дээ. Тэнд гуглтаа. Цухтараа. Ей, битүүрэнд ороод ирсэн дуусан. Тийч. Саних хүн биш. Үгүй хүн байсан шүү цай. Үгүй нөгөө нэг хүүх, нөгөө нэг аим шулмын хүн чинь. Яг мөн. Үгүй шулмын хүн чинь саних хүн байсан байхгүй да. Би энэ дотор ч хүн байхгүй шүү дээ. Гурлангаас өөр. Гүй хүн биш. Тэр шуламч хүүхэн хүн юм чи хүүхэн хүн баггүй. Эсвэл зүгээр энэ зүгээр тогн тасарсан айл юм болов. Тогийн гуруула тасарсан юм болов. Гуруула ер нь зүгээр цэглэхан чи юм болов. За нахи нахи. Хөөш. Би төлхөр ерөөсө олдоагүй юу? Бид нар вай төлхөр олдохгүй байна. Юу ч олдоагүй. Төлхөр хамаагүй байна. Сэний шитэр дэше гарэ. Нашир. Эй гай эй гай яах гэж байна вэ? Эй бол. Эй чүг чүг. Гэрлээ унтрагач. Йоо. Эй бол. Яа, пул. Яа, тгөө болидгөө. Үгүй. Чамч. Хэрвээ та нар энд бичлэгийг үзэж байгаа бол би итгэнэр ямар нэг аргаар давж гарсан гэсэн үг. Гэхдээ үзээгүй болоод ингэдэг. Гайс. Эс би таар төрцөө таар хаана вэ? Оо энд хүүхэлдэ өг мөг гэд нэг юм яриадсэн шүү дээ. Хари тий. Саний надад нэг юм өнгөт хүүхэлдэ байгаа заяо. Чамд хар хүүхэлдэ байгаа. Хар байгаа мó. Ага үгүй энэ хин барэ явж байна. Үгүй наа. Аа энэ хар нэм үү? Тийм ээ. Цагаал өнгөтэй юм биш. Тэгээ дотроо нэг хар зурвастай. А энийг шатаах хэрэгтэй юм тий. Энэ шатаах гэдэг үгтэй юм уу? Бэ. Аль наад орж аль нь шатаах хэрэгтэй болов? Цагааны нүдэг гэж тий. Цагаанаа нэ хин тийж барьж байгаа цагаан юм шүү. Өнгөтэй юм шатаах. Йоо ядж яах би энийг юм дуугаа олооч тий. Биш би гаццсан бай. Хөө дуугаа олооч тий. Үгүй ээ. Ингээд. Үгүй ээ. Энд яаж гаргана? Аваач. Ээ, чаваса. Хэд хэдтэй цаа. Намайг хэдтэй. Яа. Энэ сүнслэг гайхаж байгаа хөө бид урыг. Энэ гурван балай юм чад. Дэжүүч, ног түлхтээ. Үгүй энд хүнийг яаж гаргах вэ? 2000 years later. Шин яарат. What the fuck? Өөч тэ хоёул эн чин ингээ тэглэж тас. Биш айх биш би уур хүрээд юм аа. Айл одоо гарах гэдэг үстэй. Айл та одоо яаж явж байгаа тийш орчдөг юм бэ? Айсан хүн. Юмд хайрцаг цаа байлаа яа. Аа энэ күн хайрцаг хэвэлнэ. Би нэг жоо яа яах вэ дараа. Хайрт яг чамаг зөлөөд гарахаас өөр харахгүй. Яг нөхөр гүүж ирэнгүүт нь чам дээр л аа. Энэ шар гуглтэй гав. Тэгээд хоёр нэг гуглтэйтэй болцоо. Одоо тэгээд хоёр аяллаг цааш. Арай үйдээс гарах юм. Тийм үйдээс гарах гэжтэй. Йоо яцхад энэ дугаа одоо ч тэгээд энэ касах хийш ороо гацчих юм аа дурак гэж. Оо яаж гарах юм бэ хүү?
12 seconds later. Намайг алч. Намайг алаад өгөөч. Шит, яаж аль одоо гарах гэж үсрээд үзтээ. Тэг чи өөрө гацсан уу юу бас? Гөө би гацаагүй. Зүгээр. Шин нэр ямар тэнийг мэ тээ. Чи зүгээр гуг зүгээр ургашаа явда. За. Явчлахгүй. Одоо хоошо 3 алгаар алхах та. Хоошо 3 алхахад бараг өлөө өргөд хилээ гарга. What? A few moments later. Йоо, за тэгэхээр түр касахын гацлтын фейлээс болоод бид нэр дахиад шинээр хэллээ. Тэгээд тэр гацлтлижээс ямарч гарах арга байсангүй. Тэгээд энэ эмгтэй урт үстэй касах юм уу? Та үсэрд ээ. Крак касах юм. А за зэ энэ эмгтэй касах юм. Та та энэ нигер юм байна. Окей. За за та гэдэг. Нигер ч гэсэн та амар ир зөрөхтэй харагч ин урд гараад яваа. Чи өөрөө давжаа жижигхан хар юм байна. Оо. Бяцхан авалцсан шүү дээ. За угаасаа л бяцхан. Та нар тий ганц бяцхныгаа хамгаатаад яваа. Энэ нөгөө сэлэм. Биш одоо. Одоо хэдүүлээ нэг дээш гарч ирсэн. Биш манайха моднуудаа аваарай. Моднуудаа аваарай. Энэ шатын байна. Бид доодхороо бүрэн шалгачих хэдүүлээ. Сүхүр мүлхүр нэг дахиад өөр газар респаун хийсэн байж магадгүй манайха. Ой, эйлэн хадгалчих шүү. Энд мод шүү. Мод аваарай. Касах алгалчтай. Чихүүр харагдана уу? Яалцах тийм хаваалаа хаалга дугаараа. Аа. Надад битээч очиад уу. Хөөе, нээл нэ хадаг болцоо энэ. Би агаан энийгээр энэ аваар доотхор юм хэд айл хөг мэдсэн аа. Чихүүр хагалахгүй гэдэг. За надад саарл хүүхэлтэй байна. Та нарт юу вэ? Мод нада күгэлтэй байхгүй мод л. Саний өнгөтэй күгэлтэй ханаас олж авлаа. Харин тий. Тэр чинь одоо өөр газар респаун хийцсэн байгаа хав. За за за. Тэр чинь нөгөө хүнд нөгөө шоломдоо үгэн штэ. За, дээшлээ. Тий тий. За явцгаая. Бачараа яг болон тохо бүрэ хараад нэг түлхөөр мүлхөөр нэг. Тэгээд төрөүний хэсгийг нэг юу юм бол бид нар нэг юм нэг ойлгосон тэр шолом. Өөдөөс ирчих. Аха. Юу ээ? Нэг давхарт бейсмент тах туу. Нэшэр. Эш хүүхэлдэг яах вэ одоо хасаар л хүүхэлдэг яах вэ? Наацаг үгдгэн биш тээ наацаа шатаад гин. Үгдгэн бид байхгүй. Биш тийшээ цухуй да. Яваа. Тийжээ яваа. Тийжээ яваа. Явчихсан тийж ороорой. Би яхаар ордог. Эйлнэ хараач тээ. Ороч тээ. Бичээч. Баггүй. Баггүй. Чи дэшэ гарэ. Юу юм ядахгүй сайхан га. Тэр нөгөө шулам нь яг алхаж явж байгаа тохиолдолд бид нар сейф юм байлээ. Орилоо дайрчих юм бол л. Гүүч дунаач. Зүгээр алхаж гээ. Гүүгээгүй. Зүгээр. Аа, ямар алхаж. Йоо, fuck. Та нар хайчва. Битгүй битгүй гай зарсан зүгээр хөө зогтож байна. Хөө та нар доошо буугаад дэрээ хөө. Би газар үстэй даваг олоод төрөө төрөө. Хөө би нэг нэг амар том нөө нэг баахан виноги нэ. Сахтарлах ундааны тасагт байна. Оо наана юу гэж юм бэ? Гэс намайг олоод төрөө төрөө би энэ ч хөдлөхгүй. Энэ тийг гэрдлэх хөдлөхгүй. Чи гэрл харж байна уу? Йоо чи. Йоо. Чи чикний хэшрэ. Йоо, эсвэл нэр самарч ийна гэдэг. Йоо, яг л гэж тоглоо. Түрхээ чангал ээ. Энийг ч чангалахгүй байна, чангарахгүй. Зөрөгтэй. Дээш явж байгаа биш үү? Эйл наха та нэг л гараас бид хоёр ч нэг жоохон нэг нь имлэгтэй нэг жоохон таа л ирэх юм байна да. Хам чацаагаад шагуултаа. А энэ ийшээ хаал юу аа. За нөгөө дуракц наа дээрч бэжсэн штэ. Хоол уу. Нэг эсрэг гур үзчих юм уу? Барахгүй туу. Үзь үзь. Зүрийн нөгөө нэг тогн цар цайл л өөр нь. Бичи. Очоо юм асах уу? Танаа доол өгнө хөөе. Өө тент олон байна. Өө нөгөө хүүхлэх чинь юу вэ? Хүүхлэх аваарай. Тэ саний юу? Наа чи нөгөө өнгөлөг. Энийг уншаарай. Нөгөө чи ойрлоод хүрээд төрөл наадгаа. За I cannot begin easily explain what happened. Би яг юу хийснийг тэгэж амрахнаар тайлбарлаж чадахгүй нэ. I lost my wife. Нөгөө нэг их нэрээ хүүхлэр алдсан тэгээд
Миний нөгөө нэг үргэж авсан охин чөтгөр болсон гэв нэг. My daughter has been possessed by darkness and cannot be controlled. Тэгээд бүр тийм нэг darkness руу ороод тэгээд нөгөө нэг удирдахааргу болсон гинэ. Тэгээд if she is still here you are in danger. Хэрвээ тэр миний охин одоо тэр Evelyn энд байгаа бол та нар чи асуудалд орсон байна. Тэгээд I think only think of one way that may stop her. Burn the market dolls гинэ. The market дээрэ марктайгаа куклтэнуудыг шатаах юм бол түүнийг зогсоож чадна гэдэг чинь. Тэгээд хэрвээ наад чинь амьд байгаа бол та нар асуудалтай байна гинэ. Тэгсэн чинь түр итертэй бид нар таарсан байдаг шүү. Асуудалд орсон айд гэж нэ. Хүй, наа хаалт чи өөр онгоцсон уу? Хүүш. Оо хань зурдас чинь. Ой, бэж тойрыг нэг онголгоо юм уу? Цогтороо. Эльтаха. Эльтаха. Тийч. Ийм нэг өөрөөр хэлбэл ретриштэй сугуда. Яв нэр. Юу TikTok хөөе. Йоо. Маш хөөе. Энэ гадаа нэг доод байгаа. Энэ зэг хөөгтэй. Натаа. Аа энэ өнгөлөг нөгөө өгдөг хөөгтэй. Биш энэ гадаа юм биш тээ. Йоо, бисаа бүр. Ямар чанга өрлөч юм. Энэ үед дураад байгаа шүү. Нөгөө талаар нь үгүй ятхөө. За, бэж бэж шатаан гэсэн. Нэгдүгээр мод зоохоорох хэрэгтэй. 100 хаалах хэрэгтэй. Шатаанд бол гал гарах хэрэгтэй. Галаа гарах чинь нэг чөдөн сэрэгтэй болдог гэсэн шүү, тэ. За, энэ хоёр хаал гонгосон, тэ. Аха. Баруун руу орсон. За, тэр нэг улаан бичгтэй юм, тэр нь уншаатай байгаад. За, I have been locking myself in different parts in the house. Өөрөө би ингээд өөр өөр өрөөнд цайшлагдсан trying to think of where to save her. Тэнийг авах гэж тэгээд бэжэ I have set up 5 keys гинэ. Хамгийн key ингээд юу байгаа. Тэгээ each key opens a different doors in areas гэж. Тэр 5 дэлгүүр нь өөр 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 газруудыг онгоолгодог. Great hall, bedrooms, basement, attic and main doors гэсэн 5 тийм онгоолгодог дэлгүүр байгаа юм байна. Тэгээ онгоолгодог area байгаа юм байна. Тэгээд I left single key in each area unlock another гинэ. Ингээд өөр өөрөө онгоолгодог газар. Чир. Зүгээр гэрлээ удаа зогсооч. Fuck. Миний хүн. Эй, та яг тийм тоглоом тоглосон юм бай та. Хүүш юу тэрэг юм бэ? Намаг хүүшээ. Аа? Намаг бэрцээ. Чтаг авраа. Би нөгөө тоглоомо наадхан зүг. Оо, миний хүүхэн. Биш би юу болоо хэрцээ. Энэ та хаалгаар үстэй шэт гэж. Юу? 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 Бэтэ пинк. Бэтэ бэтэ энэ хүүхний хөө нөгөө нэг одоо таах хэрэгтэй. Хүүшээ та нэг газарт ороод ажиллахчлаа. Ээ жи жи. Ээ жи. Ээ жи жи. Энэ касохын жижигхан болцсон. Энэ касох энэ хүүхдээ жижиг хүүхдээ. Би авч чадахгүй наа. Оо би аа энэ шатаад гэнэ вэ? Биш энэ оо энэ чи манай касоо юм. Би үе сайн нэг куклтэй хайцсан. Та жижигхан болсон одоо шатаах хэрэгтэй. 100-ыг олохгүй бол гурлаа жижиг боллоо шүү. За нэг алдчихлаа. Яах вэ? Касох дагаад гүгээд байгаа. Гүйж ийна. Яваа. Би юу сая халк ялсан. Халк. Оо за nice. Энд чүтэнц. Чүтэнц. Окей. За nice. Одоо гал түлхэх боломжтой боллог. Эхнийхээ касохыг өндрөсөрч. Касохыг шатаах хэрэгтэй. Оо ахад нэг. Касох гэж бедрум бедрум энэ дахиад матч надад авчих. Йоо бедрум гэж авчих шүү. Нөө нэгчлээ арчлаа. 100-ыг нь хаа нэг юм лөө. Нөгөө нэг бач гэж энд яваад байна ра. А биш үү. Эй яа юм. Йоо. 100-ыг нь хаа нэг юм лөө. Чи нөгөө тийш гар тийм ээ. А? 100-ыг нь хотмор байна. 100-ыг энийг хүнийг шатаа энэ хүнийг ята шатаа. Тий. Гэрт 100 хаанаа гэж болох уу? Тий нэгэ. Зочны өрөө. Ноо. Эсвэл галтай байна. Basement-д л байж болох юм шиг санагдаад байна. Гэхдээ basement-д олох. Намаг удаа шүнс харахгүй юм чинь би сайхан айгуул яач вэ? Биш тэр тэгээч одоо касох хүнд баригдахгүй шүү дээ. Бишээ нөөс хүнсэнд нь баригдахгүй шүү дээ. Гэхдээ гадаа гараад ирсэн. Гадаа гараад ирсэн. Одоо бид нэг касохыг шатаах хэрэгтэй. Ямар хөөрх юм гэдэг юм бэ? Би зүгээр хүн хивээр байгаад байгаа юм жижиг гэн. Айм жижиг хаан яг доол болсон. Биш гуруулаа хэрэг гуруулаа ингээд Гэрлээ онтро. Ямар муу хаалт юм бэ? Гэрлээ онтро. Гурлаа өөй.
Гуруулаа ингээд касоох шиг жижиг юм болчих юм бол тэгэл тоглоом дууссан шүү дээ. Тэгсэн чи миний бичлэг аль хэдийн 30 минут бол 20 минут болсон байдаг ч юм. Бүтгэ. Спид жоохон авах гэв. Ямар ч өнөөдөр Казугаг авар идэх үү? Тэг ямар ч гэсэн Казугаг авахыг авар. Цаашаа өргөж дээ. Яа, би бол хөө тэр үсрээд. Энд куктэй байна. Оо, үсрээд гэсэн чи манай юм шүү дээ. Чи юусэн? Бэдрум доор гинэ. Оо, бэдрум. Харин надаа нэг куктэйгаа би хоёулаа гин авч чадахгүй. Би бэдрум. Жин төлхөр байна ой. А? Төлхөр. Attic key гэдэг нь attic key-г утгад энэ нөгөө дээд тахны мансартны төлхөр юм шиг би тийм санаад байна. Энэ хүүхдээг авчмарах юм. За за би шатаад гэж авъя да. Энэ бас нэг энэ бас нэг байна. Эйл нахтаа тайвшруулт гэж авчаарай. Тайвшруулт гэ. Наа чи тайвшруулт гэж шүү дээ. Наа чи энийг яаж үгүй бол ойн тав хаалга байна. Хараал идсэн 100х нь хаа нөгөө бэ навш гэж. Ой, касо алт. Касо нэш. Эй. Пу ямар өндөр үсрэхтэй. Харид ёо. Би баан дотор. Энд яа юм бэ? Хүү. Бэтэ 100х нь газ олё. Биш энэ дээд дахвар байна. Аа, мансарт. Биш мансарт нь 100х. Биш би одоо attic гэдэг чи attic key гэдэг чи attic гэдэг чи юу гэсэн үг лээ? Би мансарт гэж ойлгосон ч биш юм байна. Биш мансартд юу гэж 100х байх вэ те манайхаа. Тийм тийм үгүйсэ. Гэхдээ юм хай чи нэгд ирснэ. Мэдээ би нэг бас унсах гэдэг үзэтгэ. After this complete view of burning bodies in the basement, we burn them in the boiler. Boiler. Өөртөө гаш таасан гэнэ what the fuck? Э? Ош boiler нь хаана очлгон? Доор байсан шүү дээ. Доор. Өөртөө тэр доошгийн тэр нэг жом яваадсан нөхдний газар очих юм уу? Оо нөгөө тэр айл нах наатахан үг. Маас гураа дараад наатахан үг. Үхсдөө. Маа. Үхгүй шин жаахгүй шин. Тэгээд гүгрээ, тэгээд гүгрээ. Тэгээд гүгрээ. Эх хүүдээ. Бош, эйл на хайч амьд уу? Амьд уу? Бэргэцэн үү? Та нөгөө гуглдэг үхгүй яасан юм? Танд амраа тайвшруулдаг нь байсан шүү. Бош, нөгөө гажигч энд явж байна уу? Өө, нэг, нэшэр. Нүү гажигч энэ явж байна. За манай мод уу ганцаараа. Хүүе, таар хойлоо жижиг юм болчихж байгаа юм уу? Тийм ээ. Биш нүү гажиг энд явж байна. Би араас нь дагаа явж шүү. Гажиг гэдэг нь юу гэсэн юм? Ажиллахгүй юу? Мөн сүнс биш. Мөн мэдрэлэн. Чи ой, чи ой. Чи сайнаас ош яах вэ? Хөрхөх юм шүү. Бити солиороо Бид хоёр энэ чинь гоё байна. Уул нь хөөрхөө юм биш тийм ч. Хөөрхөө юм биш тийм ч. Энд чи хөөрхөө. Би чи яагаад гормон даагарна вэ? Би чи айтик хамаг юм уу да яасан гэх юм? Айтикт ихэнх юмнуудыг оргисон гэх юм. Тэгтээ би айтик нь хаа нэгэ гэж. За би лавын тайвшруулт ин авлаа тэгвэл одоо. Хөөе. Манай хоёр хүрээд ирдээ. Би одоо бүр ганцаар хөвчлөө шүү дээ. Чи битэрийг шатаан гэж дээ. Харин тийм тойр надад хүрээд ирэлтээ. Би яаж би тойрыг олохгүй. Наа дээ. Чи наа бич юу? Йоо хаалга хурдлаа чи тойр хайж ч ба хүрээд ирэх чи би ганцаарх юм. Чи яаж шиг биш яваад шүү дээ. Гүй бүгүү би энэ чэнэ зүгээр ингээд яалаа өөрч намайг орж олж ирээд олж ивэл олж. Чамайг олон л тоо. Энэ яг чам руу одоо яваад байна. Эхүүди. Эхүүд за дуус. Ээ ахин дүү. Хоёр намаг би яг нөгөө дээшээ масарт руу гардаг шатн дээр байгаа. А тоо нэг гэрч харагдаад байна. Яг наа шатны чин доор аа. Би энд нь харж гинөө. Оо чи энэ шүү дээ. Нөгөөт чи нөгөөтлийн шатаар ирж байгаа бай. Хөштлөө надад юу олоод байгаа гэлдөө. Цуух нь хаа нэг юм бэ? Чам үгүй чи зүгээр одоо нөгөө бүр доошлээ. Зааж яваач. Окей. Хүр мөшрөө. Касаа хачуу. Хөөе би тоорыг олохгүй. Энд л шүү дээ.
Хан энэ доорч юм. Бити энийгэд бай. Йоо. За дуус дуус ингээ хажигдъя. Зөөр хажигдъя. Би бууж байгаа. Би тэр нэг унтлагын өрөөнд байна. Аа энэ дэг юм уу? Аа. Түш энэ хүүхэлдэж чамаг дагаа яваад байна вэ? Харин тий наад нэг хүүхэлдэж хөдлөөд байгаа. Алий явъя. Оо энэ хаалга чойшлогдсон ээж ээж. Оо хонгорхоо. 100-ыг олцох юмсан өө. Ингээ юм гацчих цаа нэг юм бэ? 100 хол ийшээ. Нэг ирсэн газараараа буцаад өгөл ийшээ. Чамд нөгөө юу байгаа штэ? Мод чүтэнс байгаа штэ. Чүтэнс хойлоо байгаа. Ирсэн газараараа буцаад тэр доош оч. Нөгөөх чин дээр үлээ. Ийшээ лөө. Мэдхгүй. Яа, шээ юм баа. Яа. Оо, мо хогийн баг нь ярсэн. Өөдөс нэг юм ангаар байж. Аа, ямар тэнийг юм бэ? Аим шиг таалаа. Ее, ирж ий. Цухтара, цухтара. Цухтара, цухтара. Цухтара, цухтара. Аа, би төрчихсөн. Би төрчихсөн. Ээ, чамаа хөөгдөн. Ээ. Оо, найс. Хүүхэд авцсан. Цухтара. Цухтара, цухтара. Хаашаа цухтах юм бэ? Оо, буцаа охин болцсон. Аа, за, за, за. Оо, энэ айгаа хөөх охин юм бол. Өөрийн ганцаараа амьдраад. Би чи хөөх охин, би ла наадгасан цухтлаа фак гэж. Би нөгөө нэг балаа юун дээр буцаад түрээд ирлээ. Тоор яаж яах түрээд ирлээ. Нин яриц охин байгаа юм шиг. Охин хараа зангаа хэвээр байна лээ. Ой, батлаараад байгаа чи энэ тоглоомоо дуусгах юм уу, дуусгахгүй юм. Чи яана би дээр ичээ зүгээр зүгээр тус нуц юм чи дээр. Йоо, би ингэж яах вэ? Яах гэж би ганцаар л байлаа. Хоёр над дээр хүрээд л чи нөгөө унтлагын өрөөнд, нөгөө унтлагын өрөөнд. Оо, дээр үү? Аа. Ой, хичээдээ тийш явж. Чи ер нь гаштаа нэг үгүй кукэлтэй барай явж. Миний нэг кукэлтэй ч алга болчих. Үй. Би бүр доош ороод ирчихсэн. Харин чи өгсөн юм шүү. Оо, төрүүн би. Оо, би төрүүн дроп хийчихээ тэгээд яатсан юм шүү дээ. Нөгөө өгөөрэ өгөөрэ гэдэг харин би дроп хийгээ маус гураад алдсан юм байна. Хамаада та нар хаана байна яа? Би хоёр дахьт нөгөө оо. Эл нэг хард чинь би юу? Нард чинь хард чинь хард чинь. За тоо доош буугаад ир. Би нөгөө орх хаалга нь алдсан. Нүг доош буух. Амьлуулъя би биенийга. За чи. Эний явж нэшэр нэшэр. Come on. Хань чи явж гэн би. Хань нэ, хань нэ. Хөөс надад би нөгөө нэг тайвшруулдаг юу байхгүй болчихсон шүү надад. Одоо яд на ямарч гүйх. Энд нэг байсан байсан нэшэр. Тэр газар байна. Энд нэг тайвшруулдаг бацаан байна нэшэр. Аа за. Энэ энийг аа. За энэ шиг явна одоо. Хөй, дуурайд нь. Гис болцорлол. Хайш явах юм бэ? Би өсөж гин аа. Ээ зүр нэшэ. Нөгөөч нөгөөхөө хамгийн гол нөгөөхөө. За. Иш очоод нэг новшийн 100-ын энд байх байх хэвээр. А 100 ч ийшээ. А биш надруу ч зөв над зөв зөв. Аа зөв. Аа зөв. 100 хөдөлгөд энэ ачаа та бодвол. Э. Jump. Энэ муу юм уу яг? Гэхдээ онгохгүй байна. Онгохгүй. Оо би нэ балаг гуглыг нь хайчих. Гэтэ энэ аяг энд яг биш ээ энэ 100 биш. Йоо. Яцхад ямар муухан ашигт юм бэ тоо. Би хаагаадах. Би хаагаадах. За. Кацох надад хантай байж юм. За за. Өшиний дураг гэж яах вэ? 100 гэн хаана байд юм бэ өө? Аа энэ доошо буух гээд шүү. Өсвөлтэй. Ой хачичу. Атагцсан. Эш наа чи макс олцсон ирж гин өө. Хайлч чин хайчин. За. Нашир, зүхтаач тэнэгэ хойн чин нөгөөх чин галзуурчаад. Миний хойн уу? Тийм ээ. Йоо, би сая харсан. Дээшээ гар зүгээр. Сая хардаг. Дээшээ дөнгөс дээшээ. Дээшээ гараа дэр, дээшээ гараа дэр. Тэг тэг би нөгөө гажигэ чин дагуулад очлоо. Тэр 100 наад доор чин юусэн байхгүй юм байна. Эл нэг тэгэхээр энэ давхраар сайн хайгаад үзээтээ. Гадаа гаргах хэрэггүй шээ удаа. Йоо, бүр би яцгт мик өөрөөсөө холдуулчихжээ. Бараг хашгирж байгаад холдуулсан ч дээр л. Гэш. Нэг давхраа бүрэн нэгжээ. Наа ч онгохгүй. Наа ч төв ордог хаалга. Наа ч төв ордог хаалга, төв ордог хаалга. Би хаалга чи казад ороод байгаа юм. Би хайр мэдхгүй. Элвэ тэр хараал идсэн 100 нь хаана байгаа би новш гэж. Сүлдээ. Чи надад дагаа яваад байна уу? Би таныг дагаад яваад байна. Вэн би чамд дагуулаа. Энэ цааш тээ. Яа, одоо нэг гой тавираад эхэлчихэ шөө. Тавирахгүй байна, тавирахгүй байна. Та барилдсан угаас одоо та нөгөөдхөнтэйгээ уучирсан чи яах ч юм чи юунда
тавирлгүй ядгийн. Би ярьж тавирлахгүй улам амар удаад багчаа. Йоо энэ нөгөө нэг өрөөнд буцаад түрүүлж ирлээ. Bedroom. Ой наа чи цааш гүгт нараа. Наа чи яах вэ? Эйлнах нөгөөдөх газ орлие. Тэгээ тэгээ тэгээ. За ой чи нэг тохроод бүх юмаа нэгжээ яваад байна. А энд нэг тавьшуулдаг хөглтэй бол байгаал байгаа юм. Би саяныга тавьшуулт хөглтэй яачих вэ? Чи өөрөө нөгөөдөх бол барай гэж байгаа шээ. За энэ бол дээш мансар тургаарна. Мансар турваад гараад бүр нэгжээтгэ. Бэж цугэв үе айлнах, цугэв үе, цугэв үе, цугэв үе. Хасаа. За мансар. Мансарт нэгтээ угаасаа зуух байхгүй нь ойлгомжтой. Биш, казо. Бэно. Аа нэ. Аа. Зуух хайгаал явж. За. Баруун тиш хэрэгсэн шүү цаа яа. Баруун тиш хэрэгсэн чи дахиад. Нүгөөч ууралцсан шүү. Тэгэд нүгөөч чинь ингээд орилохоороо яг сүнс болчт юм байна. Үсэндээ уурладаг дураккүй. Хэлнэха. Зуух одоочтой та юм чижиг юм байж. Зуух одоот өгчөөчтэй би яг ойлгох нэ навш гэж. Вай. Оо нүгөөч сүнс болчт. Галтагаанд явж байна. Хаалга төгжигдсэг гохин мө тэнэг мал. Биш алгуулц. Нитлэгээр авчихчихсэн. Наа чи налга болчт юм бэлээ. За ийшээ ийшээ жижи байхгүй. Бой. Нэг тойрчихсан байлаа. Мансарт бол байхгүй мэн заа ёо. Энд чи одоо хоёр дахь хортой. Нүгөөч чи тийшээ шатар гарах гээд оролдож байгаа бодошоо буучлаа. Залчи залчи залчи. Йоо хүмүүстээ ямар сүртэй ингэж одж иж маадгүй. Үнэхээр хөөе би яг хүлээ. Зүрхээр явлаа шүү би. Тийм шатар гарч байна. Тэр анхны орж ирсэн байдруу. Ой, чи яач чо? Мэдгүй. Ийш ийш аа, ийш ийш яат. Ийш гарай. Гэсэн чи юу вэ? Ийш хас бас юм уу? Би хоёлаа хоёр дахь тоогоо. Энэ ч зүгээр балкон байна. Ийш шатар гарч байна да, нөгөө хүч. Ой, хоч хоч хоч, касо. Манай. А чи өгсөн биш нөгөө төг. Ари теглэ өгчлөө. Йоо. Биш гэдэг надад дахиад байхгүй одоо барьэд бол тэгэл чи чи. Бэдрум на ийшээ га бэдрум. Гэсэн чи одоо энэ ч дэндээ чин таарах гэдэг штэ. Йоо. Наа чи тайвширцсан. Тайвширцсан одоо газ цуухан болох хэрэгтэй тайвширцсан тэр касо хайгаар. Касо одоо баригдахгүй юм чин шууд яатхаа би ээл нахт хамт явж. Ээл нахт гэсэн чи алуулах шүү. За за касохыг дарлаа. Хойло цуг байна. За. Наатга хаяа наатга хай. Надад тайвшуулдаг хэрэгтэй надагаар. Тайвшуулдаг тэнд нэг үүдэнд байгаа юм шүү дээ. Нийт хорт битгэ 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 100 хол хэрэгтэй байна. 100 хоор тойр басгаад авчвал тэгээ ядаж хантай юм та. Энэ шиг юм байна. Энэ шин өрөө. Үш. Бич энэ дээр юу гэнэ? My wife and run from the parallel town you're afraid of that and fact report interest in handling that in the collective mind. Иш орж болох юм шүү. Чи иш явах юм байна. Ой ой гацчаа. Дууцаа. Таша. Боби баг гацчлаа. Ишээ. Ой. Ой яа. Аа, иш иш. Иш иш. Тэ чи ой өндөр юм чи чи эдрийг нэг сайн ингэ хараараа гэсэн чи эн чи пар гэ дуусчлаа шүү. Пар д ингэ дуусчлаа. Касохна доор чи юу вэ? Хэч ин хэч. Гэтэ гол нь энэ юугаараа Би бол энэ шиг өсрөл гарчих юм байна. Бид нар бол нээрсэн байхгүй ингээд нэг энэ миний бичтэн дээр нэг тамхныг л олчихъя. Тэгээд 20 минутын дамжих болов амжих болов гэсэн чинь юу гац тоод таач хийггүй чинь бичтэний цаг дуусчихдаг нацаа. Одоо энэ би 100 олчаад үнэхээр үнийг хэлээд бичлэгээ дуусгах гэж бодож байна. Тэгээд цаг маань бас ингээд таарчлаа. Би айж байгаа ч юм биш үнэхээр бол цаг аа тэгэж энэ амьдрал дээр зүгээр яг амьдрал дээр би зүгээр дотроо үйлж интэхгүй камер л байгаа тоо сүүлж чадахгүй юм чи. Үнэхээр би аим шиг тоглоомд үнэхээр дургүй тоглож чадахгүй. За дуус дуус. Одоо надад тайвшуулдаг юу байхгүй. А энэ тэнд яваад байна. Одоо надад тайвшуулдаг юу байхгүй. Намайг одоо дэрвэл тэгэл дуусаа. Эйтө гигэ би зүгээр гигэгийг заргалч юм. Нааш бол ирээгүй шөө. Нааш бол ирээгүй байна. Та наашиг та ингэ тайч байл. Би чиний саний энэ А за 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 за. Гэтэсэ ийшээ явцсан шөө. Би яг өөдөөс нь явж байгаа гэсэн шөө. За окей. Энд чи нэг байдрум руу ордог хаалга. Одоо эн чи ингээд нэг тохорт буун. Зууг нь хаа нүд юм лөө.
Би доош яаж бууж чадахгүй. Нөгөө энэ чи юу байгаа шүү дээ. Аа за. Тэр тайшруулдаг хөглөг гэс эхлээд орё гэхгүйл. Энд нэг байсан үсттэй. Йоо писа юу гарч ба. Йоо татсан талавлаа шүү дээ. Гайс түлхүүрээ бол түлхүүрээ орой нэг доод хамгийн доод хөнгөл зойрнд байгаа нэг хаалгын голон гот 100 байгаа юм байна. Оо нэр тэр доор чи нэр баглан нөө түгжээтэй хаалганууд байсан шүү дээ. Тийм тэр хаалганууд түлхүүрээ онгол. Basement key хаана юм бол? Түлхүүр алга гэж. Эс эйл нэг намайг олоорой. Чи яг байшлаа ойр хавд чи юу байна? Улаан ном байна. Яа харэ. Сэний гэрдтэй надад харагдаал. Гэтэ би яг тийш явахаас яагаад. Аа ёо ёо. Basement key олох хэрэгтэй юм байна. Basement key. Hey, hello my friends. Би basement хаатай бүр байх боллоо. Би basement key олох яалаа. Ямарсан тэгэл доошо бууж үзэх үү? Тэгээ, доошо бууя. Ямарсан доошо бууя. Basement key доошо бууж чи юу лээ? Ишэ бууя. Гари. Ингүү тийш орё. Ишэ доошо энийг үрдэг. Энэ бодгоно шүү. Энд явж чи, энд явж нэг бач гэж. Би хаалганаа чи. Оо энд хаал гонгоод байна. Аа наши за бухсаа бууга тэр нөгөө. Томо. Одоо яа би тэр сүнсэнд нь баригдаж айл нас миний өвөр орон дайрлах хэвээр байсан хөөхгүй би гэсэн бол тэр сүнстэй найл гэдэг найзууд болцсон сайхан юм байхгүй би сая бол тэгээд нилээн хажууд айл нас энийг онгойхгүй дүндтэй тантлхур байна уу байхгүй шүү basement key basement key байхгүй манайхан кацоохт байхгүй юу за жижи үш би оруулаад ирлээ чи ёо за баригцсан бачи борхом мене чи ёо я ути окей тушу так Everyone lost in the darkness гинэ. За жи. Хүүсрүүтээ. Йоо, сайпер ямар амир яваа би. Йоо, я золтой зүрхээр явчихсан. Тэрийг тоглоо минь уу гарах ёо устдах шүү. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд маш их баярлалаа. Single player чиг шиг ямар юм ямар эргүү малсан юм. Йоо. Хөө яаж нэхэ нөгөө 5 доол олоо миний бичлэгийг өндөрлөө. Тэгэхээр дараагийн 5 доол гэдэлсэн чи хаана вэ? За ингээд та бүхэн бид нар зүгээр ингээд энэ тоглоом дотор зүгээр байшин төр гүйж тоглож та нартай зүгээр хэрэгтэй лээ. Хэрхэн золгүйгээр өгөх вэ гэдэг. Йоо за тэгэхээр ерөнхийдөө бол нэг иймэрхүү байна. Тэгээд үнэхээр яг хөө миний хувьд нэг анхудаа тоглож байгаа аим шиг тоглоом болохоор надад бол үнэхээр амар байла. Тэгээд үрд өмнөө нэг тоглож үзээгөө ямар нэг юмнуудыг мэдхгүй яаж яг тийм сүнс нь яаж харагддаг нь бас мэдхгүй байсан болохоор бас надад бол үнэхээр хэцүү байла. Тэгээд аим шиг тоглоом байнга тоглодог гайгаад сурцсан хүмүүст бол нэг тийм амар биш байсан байх. Гэтэ яг бид гурын хувьд бол яг анхны ийм аим шиг тоглоом тэгээд Юуникит бол амар байла тэгээс би ерөнхийдөө өнөөдрийн гол ройл нь бол ерөөсөө энийг гачин хаанаас ирсэн юм уу гачин дуракаас цугцараагаад эцэст нь баригдаа дууслаа тэгээд үнэхээр юу ч хийж чадсангүй гэтээ өнөөдрийн бичлэгийг сонирхолтой байсан гэдэгт үнэхээр итгэлтэй байна тэгээд Pacific ингээд дуусахгүй бид гурав энэ тоглоомны ард гарч ирж энэ цуврал дуусах болно тэгээд ямар ч гэсэн дараагийн цуврал Касоахи channel дээр орох байх. Тэгээд та бүхэн үзээрэй. Тэгээд надтай хамт тоглосон Айлинг сах болон Казуга нартай баярлалаа. Доор description хэсэгт Айлинг сах болон Казуга ах нарын YouTube channel наа байгаа. Тэгээд надтай хамт тоглосон биш, надтай хамт айсан гэж. Тэгээд надтай хамт айсан. Тэгээд энэ хоёрыг хөгийнө. Тэр юунаас одоо нөгөө нэг жижигэн болцохоор сүнсэнд нь баригдаад яах ч гэдэг юм байлээ. Тэгэхээр зүгээр
Яс олоод төгсгөхгүй зүгээр надтай хамт байгаа зүгээр. Тэгсэн ээлнээ хотлаа. Нөө баригдахгүй болсон байх цаа. Сайхан би тавираад ирлээ юм дий. Би зүгээр хүчтэй надсан тий. За за тэгэхээр нэг иймэрхүү байна да. Тэгээд ээлнээх газар хоёрт ярих юм байна уу? За за тэгээд сайхан байлаа. Сайхан байлаа. Сайхан байлаа гэж болид хөөх. Гэтэ ингээд үхчихээр ингээд нэх гой ингээд нэх гой хажууд нь ингээд алхсан чинь нөгөөд бас нэг л гой дотн чимшэг бас санаа зовод энэ охин ганцаараа ингээд энэ харахуу байшнтар алхаад байхаар бас хажууд балхаад аймаар чинь өө энэ солироо тийм ээд нэх чинь надад биш нөө балар сүнслээ санаа зовод өссөн юм биш үү та надад санаа тавиад тэр 100-ын од хэрэгтэй тэгээ өнөөдөр 100 хач болж чадсангүй тэгээ да ямар ч гэсэн дараагийн бичлэг дээр буюу касахын маань бичлэг дээр бид нар 100-аа олоод ямар ч гэсэн ганц шиг доолыг шатаана гэж үнэхээр найдаж байна тэгээ да ямар ч гэсэн өнөөдөр юм шиг сонирхолтой юм найдсан маань өнөөдөр нэг давхар хоёр давхар тэгээ basement бишээ 3 давхар лож ажилласан тэгээ да төгсгөлт нь гэж хэлэхэд ямар ч гэсэн тэр basement дээсэн локтод хаалганыудыг онгойдгоо 100 байсан юм шиг байна одоо бодоод тахад тэгэхээр бид гурав тий цай намаг өгөх чамаа өгөхөд бас K унсан шүү дээ тий намаг өгөхөд бас K унсан бохгүй юу тэгэхээр чи тэр K-ийг авах хэрэгтэй юм шиг байна аа та хоёрын байсан K-юд унсан юм биш тий унсан бохгүй над хаал K байсан бас нэг K байсан хоёр төрвэй би яахгүй анх удаагийн тоглолт болохоор бид гурав тэрэн дээр туршлуудсан туршлага муудсан байна тэгэхээр тэрэн дээр яах хэрэгтэй юм гэхээр та хоёрыг гүхэнгүүт чинь би тэр тэлхүүрийг авах хэрэгтэй юм айгүй бол та хоёрын нэгэнд нь basement key байсан байж таарна тэгээд тэр key алдаад тэр дараагийн удаа бид нар яах хэрэгтэй гэхээр basement key рүү олоод 100-аа хайх биш тэлхүүрийг хайгаад тэгээд тэлхүүрээрээ basement key-г онгойлгоод 100-аа олох хэрэгтэй байна за тэгэхээр ямар ч гэсэн өнөөдөр бас багхан ч гэсэн ямиг сурлаа тэгээд ерөнхийдөө нэг тийм туршилтын маягийн юм болчихлоо. Тэгээд би туршилтын тоолоо авсан даа үнээр баяртай байж шээ. Аа за. Тэгээд ингэж адреналин явуул ялсан гоо нэ. Тэгээд би сайн нэр та нарт нэг амар биш байсан баг тэ надад бол үнээр амар байсан. Тэгээд би туура үнээр аимхай юм байна гэдгээ ойлголоо. За тэгээд бичлэгээ нүнд өөрөө дүндэрлээ тэгээд хамт айсан хоёр ахтай баярлаа тэгээд доор description channel-д байгаа ороод subscribe дараад өгөөрэй тэгэхээр манай channel дөнгөж шинээр орж ирсэн бол яг одоо subscribe чиг дараад тэгээд хажууд талд байдаг хонхыг дарснаар миний бичлэг танд notification хэлбэрээр цагаат хүрэн очих болно тэгээд өнөөдөр бичлэгийн түрүү дүндэрлээ дараа чихэн сонирхолтой бичлэгээр болцгаая түр баяртай тийж байла peace out